төсөл болж хамсууч тоглох гэж байна. Тэгээд Германы хөгжүүлж бол Карл Биохер хийний багшлаар маш сайн байдаг. Тэгээд артур мөнгөний хөдөлгөөнөөр бүтээлийг бичсэн. Тэгээд энэ мөнгөний хөдөлгөөнөөр бүтээл биш, өнөөдөр бол энэ хоёрын тоглох бүтээл бол өнгөр үжил. Ер нь бол Франц гээд төгсөж байгаа ч юм. Германы хөгжүүлж өнгөр үжил бичсэн энэ нь шалтгаалтай. Биохер хийн өнгөр үжил бас дэлхийд тавигдсан. АЗТҮШИГ, ДҮ АЗТҮШИГ. Одоо болохоор дундуур хамгаалж гэдэг гэр бүлийг
Одоо зөндөө хамгийн зүүн дээр гэдэг нь болохоор тэр манай ашгараа тоо бүрт маш их тавьяа байсан байж байгаа. Тэр өнөөдөр хамгийн хамгийн гол нь ярих бол хамгийн 1948 онд төрсэн. Сая жилийн өмнө 70 жилийн хойд манай Монгол Улсын Консерваторийн том үрээнд хэвтэр шинжилгээний багц болж ийж ингэж юу байсан. Тэгээ энэ багц тавчхан бүгд ярих үнэхээр манай намсраа гамчиг багшлуу ингээд өөртөө энэ сая ганц шиг болохоор намсраа гамчиг багштай нэгдүгээр ангитаа орж суралцсан. Тэгээд багш болохоор ингээд хүүхдүүдтэй яг ингээд нэг тоглолтын дараа шалгалтын дараа чинь торгон агшингуудад ном бичдэг ба түүх бичдэг. Тэгээд энэ жил 82019 тоглолт бийгээд хүүхдүүдтэй ингээд ерөнхийдөө даад байгаа. Та нар ингээд заавал өөрсдөө найруулга хийх хэрэгтэй. Гэр ингээд хатуу байгаад өгсөж АЗТҮШИГ бол ээжтэйгээ авч байгаа ингээд юу хийгүүгээ зөвлөлтөөр яриа их сонин юм уу гэртэн үрэнсэн байлаа. Тэгээд нөгөө ганчин бошийн бэлгэсэн ноотон дотор ганчлын модон мод байсан байхгүй юу. Тэгээд энэ модон морийг хийвэл яаж юм бэ гэдэг. Тэгээд би модон мор гэдэг ер нь хийсэн гэд мэдээчгүй. Тэгсэн нөгөө жилийн жил би начин шавхар хоёр, жирмэг тогмод хоёр одоо нөгөө ё чиндэш батархан цоо цагт гэдэг нь найруулгын он болгоноор өөрөөр бүтээлүүд хийгээд багцуудад тоглоод байсан чинь энэ дээр миний өмнөгийг ашгүй ач түшгүй гүйцгээ бодом морийг баг ангийн чуулга зориулж найруулга хийсэн байна. Тэр үүгээр 8 дугаар ангид сурч байгаа хүүхэд найруулга хийх гэдэг бол энэ тэр тухайн сурагчийн их том чадвар. Эдгээр бүхэл энэ хүүхэд баг наснасаа энэ хөгжилд урлагийн гэр өөргөөсөө ихтэй ингээд ашиг их том гэрэл бүл байсан их том юм гэдэг 8 дугаар ангидаа илэрч байгаа гэж байгаа байхгүй. Өнөөдөр бол АЗТҮШИГ-ийн нийтдээ 3 найруулга тоглогдлыг эхний сахийн дөрвөн шаргал бүтээж болох зондоо хадлыг модон мор гэдэг бүтээл АЗТҮШИГ-ийн найруулгаар Монгол Улсын Консерваторийн баг ангийн цохор хөгжмийн чуулга тоглогдож байна.
анхнаасаа нэг сүрприз болгож бийтий гэж боддош. Тэгээд өнөөдөр ингээд олон хүн хийж байгаа төлөвшөлтөөр бодлогоор бас миний чадварыг шалгасан, чадлыг шалгасан бүтээл гэж байгаа. Аа, бодлыг өөрөөр яах вэ гэдэг нь энэ нэг их асуудал байна. Одоо нойргүйшлийн их хайхад өдөө амьсгал чинь одоо энэ чинь зүрхний цохилго гэдэг нэртэй боловч нөгөө дүүгийн амьсгал гэдэг нь дахиад илүү сандаа. Тэгэхээр дүүгийн тэр амьсгал айгүй их чухал байсан. Тэгэхээр багшд ингээд чимээ гэдэгээр сайн дүгээр маягаар тоглолоо. Одоо манай хамтар чухал чимээ болчихлоо байна. Бодол гэдэг бүтээл болчихжээ. Ачи шиг байна. Эндэр одоо гэдэг бүтээл болоод анх тоцхиндаа бүгдөө зориул бичлээс хойш Монгол Улсын ардын бичгч тууны болон багш тоглосон байдаг. Тэгэхээр тэрнээс хойш одоо сургалтын урын сан байдлаа үнэхээр ботлох маш их сайхан байна. Өнөөдөр энэ тоцхиндаа бодлоор бол Монголын төвдөр уурчд бол олон Монгол Улсын сахиг хадгалсан гэж хэлж болно. Ийм бүтээл болж байна. Боцлооч Нарандоржийн АЗТҮШИГ.